Сайн байцгаана уу? 50-аас 50 мэндчилж байна. Тэгэхээр өнөөдөр би нэг одоо шинэ цуврал одоо хийж эхэлье гэж үзсэн юм аа. Энэ маань юу юм бэ гэхээр талархлын одоо тэмдэглэл юм аа. Тэгээ 50 амьдралдаа талархаж байна гэдэг цувралаа энэ анхныхаа бичлэгээр эхлүүлье. Миний хувьд амьдралд одоо хамгийн их үлгэр жишээ болж одоо үргэлж намайг дэмжиж, эмэгтэй хүн байх ямар сайхан юм бэ? Эмэгтэй хүн ямар хүчирхэг, ямар эрч хүчтэй, ямар гайхамшигтай юм бэ гэдгийг мэдрүүлж байдаг ээж эмээ хоёртоо талархал илэрхийлж энэхүү бичлэгийг хийе гэж би бодсон юм аа. Тэгээд хүн болгон л ээж эмээ хоёртоо хайртай байдаг байх. Гэхдээ тэрийг бас өдөр болгон хэлдэггүй бол та бүхэн хэлж байгаарай гэж хэлье. Тэгээ ээж эмээ хоёртоо аль болох аль эртнээс л одоо мэдээ орсон цагаас надад амьдрал бэлэглэж, урам зориг хайрлаж, өсгөн хүмүүжүүлж, одоо болтол намайг өөрийнхөө амьдралыг зохиогоо явж байхад ч гэсэн одоо сэтгэлээсээ урам зоригийн өгөөч, тэгээд байнга чиглүүлж, ухаан хайрлаж байдагт баярлалаа гэж хэлье. Хайртай шүү та хоёртоо. За, баяртай.